Энэ камерны гэрэл мэрэл нэг өөрийгөө хөөрхөн гаргах юм ярих чийсээр л хамаг цаг өнгөрчлөө. За, ийм ба. Хамгийн эхний амьтан юу гэж? Бамбар. Бамбар. Хайлтч. Яг хэвээр. Яг Яс. 9.5 оноо. За, одоо хүн унтж байгаа учраас нэлээн шивнэж ярихгүй болохгүй. За, эхнийх нь бамбар байсан шүү дээ, тий. Одоо хоёр дахь нь сумо. Аймар авч иддэг байсан шүү. Задлаа. Сэрч үгүй. Ийм жоохон бол байгаагүй шүү. Ийм жоохон бол ёстой байгаагүй. Гэт дүв дүүрэн ер нь энэ хүртэл л байдаг байсан юм даа. За, ядаж доторх нь хэвээр байгаасай гэж бодож байна. Арай ийм ёстой байгаагүй. Доторх нь нэлээн гүн бор өнгөтэй байдаг байсан. Нэлээн цайвар ирээс шиг өнгөтэй болсон байна. Тэгээ гадна талынх нь ийм цайвар арай ч юм бас байдаггүй байсан. Энэ үнэхээр үнэ нэмэгдсэн байна. Савлгаан доторх юмнууд нь багассан байна. Амт нь ёстой үнэхээр хүн идэхийн аргагүй байна. Хүн идэхийн аргагүй ч гэжтэй над таалагдахгүй байна. Энд өмнөх шигээ байгаагүй учраас 10-аас 4 оноо өглөө. Би ингээд дуртайдаа биш шүү дээ. Яг өмнөхтэйгөө амт нь хэр адилхан байна уу гэдэгт нь оноо өгч байгаа шүү заа. За, дараачихын. Контик. Энэ бол яг намайг дунд ангид байхад гарч ирчихсэн. Дунд ангид байхад улаан контог, цэнхэр контог. Би цэнхэрт нь дуртай байсан юм. Улаан нь мэдэхгүй. Сонин л байсан шүү. Нэ тэгээ яагаад ингэж байна бэ гэдэг. Үгүй, цэнхэр контогт улаан контог хийчихнэ гэж байх уу? Цэнхэр контогны хайрцагт улаан контог хийнэ гэж байх уу? Гадна талынхаа нэлээн хар шоколадтай байдаг санагдах юм. Одоо нэг л гурил амтагдаад. Үгүй, энэ биш, энэ ийм байгаагүй. Энэ 10-аас 6. Хүн хүртэл өөрчлөгдөж байхад одоо хүнс хүртэл өөрчлөгдөл яах вэ те? Хүн энийг хийдэг хүн нь өөрчлөгдөж байгаа юм чинь. Дараачих нь Рустик. Энэ бүр нам цэцэрлэгт байхад байдаг байсан гэж боддоо. Хрустик. Би ер нь бол энэ хрустик мрустик гэдэг яг үнэндээ аймар олон жаран өрөөлж байна. Амт нь бол байна. Гэхдээ нэг л тийм. Гэхдээ яг. Өмнөхтэйгөө харьцуулахад нөх үл ялиг өөрчлөгдсөн байна, 8 оноо. Энийг бол би өөрчлөгдөхгүй гэж итгэж байна. Ямар ядаргаатай юм. Энэ бүр бага байхад л байдаг байсан. Бүр цэцэрлэгт байхад л байдаг байсан. Энэ чи юу гэдэг вэ? Самар. Арай ширүүн хасчлаа. Ийм амар хатуу. Хэдэн шүд яарлаа яана. Мөн байна. Мөн байна. Чи минь мөн байна. Хамгийн сүүлд ингээл дэвтээл. Би ч самранд амар дуртай. Дэвтээл амсахаар. Мөн байна. Чи минь байсан байна. Гоё. Яг энэ цран ирэс энэ бүр бага байхад цэцэрлэгт байхад байж л байдаг гэсэн. Тэгээд гэхдээ энэ штмээ хоёр төрөл байдаг гэсэн юм. Нэг нь болохоор зөөлөн ирээс, нэг нь болохоор хатуу ирээс. Зөөлөн ямар гоё амттай гэж. Амар гоё амттай байсан. Энэ хатуу нь. Энэ хэвээрээ нөгөө энэ угаасаа өөрчлөгдөхгүй. Өөрчлөгдөх л алдагдсан мэдэхгүй нэ гоё байна. За. Нэг юм начж юу. Шивнэ чийчээс дэвгүй юм байна. Ямар ч юм эмоц гарахгүй штэ. За би та нарт нэг юм энэ бол өөрчлөгдөөгүй байх гэж би бодож байна. Цран мөлт. Энэ бүр ингээл олон жил байхад ингээл амтаараа байгаа л гэдэг тийм. Зарим гэхдээ тагнасдаг хэцүү болцолээ. Йоо ямар ядаргаатай юм. Тэгээ Пицамогийн нэг тийм шувуутай нэг тийм байдаг байсан шүү дээ. Йоо бас л. Юу вэ? Энэ бас өөрчлөгдсөн биш жоохон. Эхлээд амссан чинь зүгээр ус шиг юм амтагдсан. Араас нь яг өөрийнх нь үндсэн амттай тийм. Энэ гэхдээ жоохон юм орсон байна. Энэ өөрчлөлт орсон байна. За 10-аас 8. За одоо сүүлийн миний best гэж бодож байгаа. Гэтэ уучлаарай манайхаан. Энэ дээр жоохон техникийн саадал гарцсан. Би энд амар дуртай болохоор бүгдийг нь идчихсэн. Тэгээд хайрцаг нь л үлдчихжээ. За яах вэ те? Энэ энэ бүр би архи дарс сэргийлдэггүй шүү дээ. Гэтэ дарстай бараг аягүй сэддэг заяа. Өмнө черри таас нэг тийм мөнгөлөг цаасанд бооцсон алтлаг цаасанд бооцсон нэг дотор черритэй нэг дарстай набор байдаг байсан шүү дээ. Тэр чи одоо бүр ирэхээ больчихсон гэж шүү дээ. Тэгээд тэрнээс өмнө бол энэ байдаг гэсэн байхгүй. Бүр цэцэрлэгт байхад л байсан. Энэ гэхдээ намайг дунд ангид байхад бол нэг 3000 хэдэн зуур зарагддаг байсан. Одоо бүр 10 хэдэн мянга болсон мөлий амар үнэтэй болсон. Тэгээд энэ болохоор зүгээр ингээ хайрцаг нөгөө идээд одоо сүүлийн нэг үлдсэн нэ. Энэ ямар ядаргаатай юм бэ дэлгэцэн. За сүүлийн нэг үлдсэн нэ. Энэ шүү. Үгүй тэр. Яг шүү. Архи уудаггүй юм чинь нэг ийм юм мэдээлэл ариг уух юм даа. Гоё. Энэ 10. А тэгээд самар бол бас 10. Яг л энд нэгдүгээрт би дуртай. Хоёрдугаарт амт нь хэвээрээ. А самар бол яг амт нь хэвээрээ. Ер нь бүжиглэг юмд амар муу. Ер нь нэлээ муу. Өнөөдөр гоё. Жаргаж штэ. Архи дарс хүүхэн шухан хэрэггүй заваан юм хэрэлж байгаа яаж нэг ийм гоё гоё юм те. Аваад ирлээ гоё штэ. Сквал нэг сайхан чансан одоо чанах мах. Тэр нөх хүрцээ тавиал. Зарим дээр нь сонгино тавиал. Гулгуулаад идчихээс бас л тий. Йоо, хүн унтаж байгаа болохоор шивнэж чи ямар юм аазгүй юм бэ. За юм байна. Зөндөө олон зүйлүүд үзүүлье гэсэн чинь зарим нь олдоогүй. За манайхаан бүгдэнд над жаргал сайн сайхан бүхнийг хүсье өрөөе. Миний ASMR ингээд дууслаа. Bye чус пока. Яа, дотор нэг сонин болчлоо. Тэдний яана нэ бал юмнууд. Йоо, нэг хэтэрхий тийм сахартай нэг эвүү яаж багадаа идэд. Гэтэ багадаа арай өөр амттай сууж идэд байсан юм байна. Их иддэггүй л байсан л та гэтэл одоо нэг одоо хаяа хийж болохгүй, идээ идэж болохгүй. За манайхаан сайхан амраарай. Гоё байлаа гэхгүй..